Та бүхэн тавтаа сайхан амарч байна уу? Олуулаа мэдээллийн үүрэгтэй хамт байдаг үзэгч та бүхэндээ талархлаа илэрхийлье. За, сонгуулийн сурталчилгаа дуусахад маргааш нөгөөдөр гэсэн 2 хоног үлдлээ. За, сонгуулийн сурталчилгааны туршид гарц намын албан ёсны мэдээллийн их усэр олуулаа мэдээллийн хөтөлбөр энэ удаагийн дугаараа эхлэхэд бэлэн боллоо. Үзэл бодолдоо үнэнч байх тийм ч хэцүү биш. Гагцхүү бид олуулаа л болох хэрэгтэй. Иймд олуулаа ялна шүү хэмээн үзэгч та бүхнийг уриалж байна. Олуулаа мэдээллийн хөтөлбөрт тавтаа морил. Олуулаа ялна шүү! Ардчсан намын ерөнхий нарийн мэдчийн дарга Эрдэнэт улсын хурлын гишүүн Зандаа хөгийн их олноор өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ. Сонгуульд өгсөн энүүдүүдэд төрийн эрхийг хууль бусаар авах гэсэн нэр дэвшигчдийн улаарлаас болоод олон зөрчил гарч байгааг ардчсан нам баримт нотлогоотой нь дэлгэглээ. Увс, өвөр ханга, баян зүрх, баян гол гэх мэт дүүргүүдэд иргэний бүртгэлийн зөрчил, бэлэн мөнгө тараах, нэр дэвшигчдийг гүтгэн дормжлох зэрэг хууль зөрчсөн үйлдэлүүд олноор гарч байгаа тул ардчсан нам нийслэлийн прокурорт хандсанаа мэдэгдлээ. Энэ сарын 17-ны өдөр Увс аймгийн Улаангом, Өмнөгом сумдад тус тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Чойжл сэрүүн Хөрлөбаатар нар 7 хүн тус бүрт 150 мянган төгрөг, эргэн цэгээ 100 мянган төгрөгийг манай намыг дэмжээрэй хэмээн өгсөн байна. Мөн өнгөрсөн сараас эхлэн Улаанбаатар хотоос Улаангом орсон 15 оюутныг үн төлбөргүйгээр хүргэж өгсөн байдаг. Ийм аргаар увсыг тасралтгүй улаан байлгаж ирсэн Монгол Ардын нам иргэд сонгогчид шударгаар сонгуульдаа өрсөлдөхийг уриалж байгаа юм. Сүүлийн сонгуулийн өдрүүдэд гарч байгаа хүндрэлтэй асуудлууд, хууль зөрчсөн үйлдэлүүдийг нягталж шалгаж, тойргуудаас нэр дэвшигчдээс ирж байгаа баримт, нотлох баримтан дээр үндэслэж хэд хэдэн ноцтой зөрчлүүд тойргуудаар гарсныг бас мэдээлж нийтэд ил болгох нь зүйтэй гэж ингэж үзсэн. Одоо нэгдүгээрт иргэний бүртгэл мэдээлэлтэй холбоотой зөрчлийн тухай, сонгогчдын бүртгэлийн тухай асуудлаар, хоёрдугаарт нь бэлэн мөнгө бүх төрлөөр тарааж байгаа тухай асуудал, гуравт нь энэ хар буюу бараан PR-ын тухай асуудал. Өнөөдрийн бидний мэдээлэх гэж байгаа гол асуудал бол хуулийг зөрчиж байгаа, хууль зөрчиж мөнгө тарааж байгаа асуудал бол нотлох хуримтаар тогтоодож байгаа тухай асуудал байгаа. Тэр улсын хурлд нэр дэвшиж байгаа дэвшигчдээс гадна энэ улсын хурлын өнөөдрийн гишүүд, төрийн түвшээдүүд, яамны сайд энд холбогдож байгаа нь бол тун харамсмаар, нөгөө талаас хариуцлагагүй үйлдэлээ гэж. Бэлэн мөнгө тараасан Монгол Ардын намынхны энэ мэт үйлдэлүүд хэрэгс хэтэрч арх сотуурлах ундааг их хэмжээгээр тарааж байна гэх мэдээллийг ч өөр хангаачуд өгöd байна. За, сүүлийн 10 хоног 10 хээр суманд 20 тонны чингэлэг, Чингис арх болон өөр олон бараа таваарыг их хэмжээгээр тараагаад байгаа юм байна. Мөн Баянгол дүүрэгт нэр дэвшиж байгаа мөн хоригл дүүргийнхээ халамжийн ажилтнаар дамжуулан хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тус бүр 100-аас 180 мянган төгрөг тарааж дэмжиж хамтран ажиллаарай гэж загчээ. Мөн энэ сарын 8-9-нд Баян зүрх дүүрэгт нэр дэвшиж байгаа Бацэрэг Ариван Мөнхбаатар нар дүүргийн хорооны даргаараа дамжуулан хэд хэдэн иргэнд 20 мянган төгрөг тараасан байдаг. Энэ хуулийн 82 штрих 1 заасан гэмт хэрэгт оролцохоор завдсан боловч гэмт үйлдэл эхлэхээс өмнө энэ тухай төрийн зохион байгууллага албан тушаалтанд сайн дураараа мэдэгдсэн этгээдийг эрүүгийн хариуцлагаас чөлөөлнө гэдэг зүйл ангитай байгаа. Тэгэхээр энэ мөнгө тараах явцад оролцож байгаа иргэд, хорон засаг дарга, улсын хурлын гишүүний туслах, улсын хурлын байнгын орооны референт хүртэл байгаа. Тэгээ энэ улсууд сайн дураараа илчлэх юм бол хэрэгээс мултарнаа. Ийм хуультай болцсныг хүмүүс мэдэхгүй явж байгаа хэрэгт орчих үедээ гэдгээр сануулга өгч байгаа маа. Иргэд шударга сонгуулийг хүсэж байна. Тиймээс Монгол Ардын нам иргэдийн сонголтоо хийх эрхийг дээдлэн хүндэлж шударгаар сонгуульдаа өрсөлдөхийг уриалж байна. 2000 оноос хойш ах намаа 3 удаа сонголоод баг. Чухамаа чухам. Сонгоод явуулсан ах намынхан тэгээд ам марилцаад хоёр салчих юм да хөрх. Одоо нэг салхи оруулах болсон байгаа. Харин тийм ээ. Энэ жил ардчлалынхныгаа гарганаа. Олны ам олуула ялан сэх юм. Ортойдоо аа. Олуула хөгжин. Олуула ялна. Олуула ялна шүү. Урд өмнөх сонгуулиудаар хүний санаатай үйл ажиллагаанаас үүдэлтэйгээр санал тоолох ажиллагаанд бодлын орох явдал хэрэгс хэтэрсэн байсныг энэ жил цэглэж ухаалаг машинаар санал тоолохоор болсон билээ. Бид 21-р зуунд амьдарч байна. Техник технологийн хөгжлийн эрен үед амьдарч байна. Иргэн та зөвхөн банкны автомат машиныг л бодоод үз. Хөдөө сумаас иргэн таны гүйлгээг хормын дотор хотод авчирч, машинд оруулсан мөнгөн дүнг огт алдахгүйгээр гаргаад л ирдэг үстэй. Гэтэл хэдэн мянган хүний хэдэн саяар тоологдох мөнгөн дээр бодилдоггүй машин зохиочихсон эрен үед амьдарч байж, хэдхэн тэмдэглэгээ тавьсан сандлын хуудсан дээр бодилдог машин байх вэ хэмээн сэрэмжлүүлэх нь үнэндээ Монгол Ардын намын шин технологиос айдаг хоцрогдлын жишээ гэхээс өөр яалтай билээ. Сонгуул ойрч байна даа хөө. Аль нам саналаа өгөх гэж байна? Сонгосон нам, бодсон хүн би дээ. Өгөн дөө. Сарын дараа наадам аяанд ирлээ дээ. Жухмаа жухам. Олуулаа ялсан онцгой сайхан наадам болно доо. Олуулаа ялна. Олуулаа наадна. Хүн шиг амьдрээ, улс шиг хөгжээ. Ардчилсан нам. 4 хоногийн дараа бид өөрсдийн иж төлөөлөгчөө сонгох эрхээ эдлэх гэж байна. За нэр дэвшигчид өөрийн тойргуудаараа явж хийж бүтээх ажлаа иргэд сонгогчтойгоо танилцуулах ажил эрчимтэй явагдаж байна. Өчигдөр Ардсан намаас Баянгол дүүрэгт нэр дэвшигчид тойргийнхоо иргэд сонгогчтой нэгдсэн уулзалт хийлээ. Улаанбаатар палсын их танхимд Ардсан намаас нэр дэвшигчдийг дэмжсэн олон иргэд цугласан байна. За уулзалтанд Алтан хуйг, Сайхан бэлэг, Инх бол зэрэг Монгол улсын урдаа барьдаг хууль санаачлагч төрийн түвшинд оролцсон. За Ардсан намын дарга Алтан хуйгийн хувьд намынхаа мөрийн хөтөлбөрийг 14 аймагт танилцуулаад ирсэн. За энэ жил ард түмэн арчлын хур буун гэдэгт итгэлтэй байна гэж тэрээр хэлсэн юм. Бид нар бол энэ сонгуул зөвхөн ардын намыг ялах гэж орж байгаа биш ээ. Ардын нам бол манай өрсөлдөгч биш ээ. Юу бидний өрсөлдөгч вэ гэхээр энэ олон жил бий болсон ажилгүйд, ядуур, хууль хохиол, ойлгол, шударгын шүүмжлийг устгахын тулд бид нар энэ сонгуульд орж байгаа. Энэ бидний гол тэмцэл юм шүү. Нийслэлээ сонгогдсон улсын хурлын гишүүд дотроос Содом зундын Эрдэнэ, за нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдөөс Салдангийн Одонтой хоёр хамгийн олон иргэдтэйгээ уулзаж санал бодлыг сонссон байна. За ажилгүйдэл ядуурлыг бууруулж, хээл хахуул, төрийн хүн цортлыг арилгахын төлөө Ардсан намынхан тэмцэж чадна гэж ард түмэн итгэж байна. За иргэд маань нийгэм эдийн засаг улс төрийн одоо иргэн хүнлүү чиглэсэн тэр бодлогыг өгүүлж байна. Өнөөдөр хүн шиг амьдрахын тулд наад захын одоо тэр нийгэм эдийн засгийн нөхцөл болцоог хангаж өгөхийг бол маш олон иргэд санал болгож байна. Бидний газар шороо, бидний гэр бүл үр хүүхэд бол миний үнэт зүйл. Тийм учраас энэ үнэт зүйлийнхаа төлөө бид тууштай тэмцэх ёстой. Олон жил эрх баригчид одоо худлаа амлаж олон зүйлийг ярьлаа. Одоо бид яриагаа дуусгаад ажилдаа оръё, үр хүүхдээ аврая гэж бодож байна. Нийслэлийн эрдэнэ төлөөлөгчдийн хуралд Ардсан намын шилдэг залуус нэр дэвшсэн. Тэд авилгагүй, аюулгүй, агаарын цэнгэг, амны сууцтай, ажилтаа орлоготой орчинд нийслэлийн иргэдийг аж төрүүлэхийн төлөө ажиллана гэдэгт Баянголчууд итгэж байна. Төрийн данхаас нь тэр эрх мэдлийг иргэд рүүгээ шилжүүлье. Төрийн байгууллагад үүргийг нь шилжүүлье. Тэгээд хариуцлага тооцдог болёо гэж. Ардсан нам сонгуульд ялт агуулснаар Монгол хүн 2020 хөтөлбөр хэрэгжих болно. Ингэснээр иргэдийн хүсэн хүлээсэн бүхэн ажил хэрэг болж, за хүн бүхэн ажил орлоготой, эрүүлэнх, аз жаргалтай амьдрах боломж бүрднэ. Би ард түмнийхэн итгэлийг алдах эрхгүй улс төрч. Анхны ардчилсан үндсэн хуулийг батлах эрхийг, ардчилсан Монголын төрийг түших эрхийг тэд надад өгсөн. Алдсан ч, онсон ч ажил үйлстэй тууштай байхыг амьдрал надад сургасан. Тиймээс би нам сольдгүй, тойрог сольдгүй, сонгогчдоо сольдгүй улс төрч. Эгэл олны амьдрал баялгаар биш, эрдмээр тэтгэгдэнэ гэдгийг цаг хугацаа бүгдэд нотолсон. Би Монголынхон ирээдүйд итгэдэг улс төрч. Улсын их хурлын сонгуульд Хан уул, Баг хангай, Багнуур дүүргээс нэр дэвшигч Лувсан Вандангийн болд. Иргэд сонгогчид та бүхэндээ одоо 3 мандатай тойрогт саналын уулзыг хэрхэн бөглөх зааврыг танилцуулъя. За энэ бол жишээлбэл Улсын их хурлын сонгуулийн 26 дугаар тойрог буюу Сонгон хайрхан дүүргийн саналын уулз байна. Хэрвээ та Ардсан намыг дэмждэг бол саналын уулзнаас хамгийн түрүүнд энэ 3 игнэний голын игнээг олж харах ёстой. 3 мандатай тойрог учраас ардчилсан нам гэсэн нэрийн дор 3 одоо нэр дэвшигчийн маань нэр байж байгаа. Ломбын Эрхэнбаяр, Лувсангийн Эрдэнэ Шимэг, Даваа доржийн гам болд гэсэн энэ Ардсан намын 3 гишүүний нэрийг гурвуулангийн дугуйлна. 3 мандатай тойрог учраас 3 нэр дэвшигчийн нэрийг заавал дугуйлах ёстой. За дараа нь намын төлөө та бүхэн саналаа өгнө. Энэ 3 багнаа голын игнэний хамгийн дээдэлд ардчилсан нам гэсэн байгаа. Энийг ингээд уртлын тэмдэглэлтийн дүүртэл нь бодно. За нийслэлийн сонгогчид та бүхэнний саналын уулз ийм хоёр талтай байгаа. Нөгөө талд нь нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгох саналын хуудас байж байна. За мөн ижлэхэн ардсан нам голын 3 игнэний голд нь байж байгаа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд ардсан намаас нэр дэвшсэн Төмөр Тогоогийн Болдбаатар гэсэн нэг хүний нэр байгаа. За энэний өмнөх тэмдэглэгээг мөн ингээд үүртлэн дугуйлна. За мөн энэний дараа нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд намыг сонгох ёстой. За энэ нам бол одоо мөн голын игнэний хамгийн дээдэлд ардчилсан нам гэсэн байгаа. Энийг ингээд дугуйлнаа. Та бүхэнд амжилт хүсье. Би айлын 8 дахь хүүхэд, 5 эгч, 2 ахтай. Бид их олоолоос. Хүүхэд насны минь хүмүүжил хүн шанараа шигшигдэж, аавынхаа өгсөн чихрийг ах нартайгаа хувааж иддэг. Олоолаа идсэн чихрийн амт одоо ч надад амтагддаг. Ах нартаа шоглуулж исэн хүүхэд нас минь арын хаалга гэж мэдэхгүй. Авьяас чадвар хоёртон итгэдэг болгосон юм. Эхлээд зүгээр л үг байдаг. Надад мөрөөдөл бий. Энэ зүгээр л үг байсан. Гэхдээ энэ үг олон хүний мөрөөдөл байсан учраас олон зуун жилийн боолчлолоос өнгөт дарснуудыг чөлөөлж өнөөдөр тэдний нэг нь ерөнхийлөгч болсон байна. Би Монгол хүний саруул ухаанд итгэдэг. Энэ бас зүгээр л үг байсан. Саруул ухаантай монгол хүмүүс олуулаа байсан учраас бид өөрчлөлтийг хүний амиар биш, хүсэл зоригоор байгуулсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Эрх чөлөөт нийгмээ энэ хэвээр нь хадгалахын тулд хар 7 сарын 1-ийг харахыг хүсээгүй учраас 19 жилийн дараа бид ардчилсан ерөнхийлөгчөө олуулаа сонгосон юм. Үнэт зүйлсээ хамгаалахыг хүн бүхэн хүссэн учраас үндсэн хуулиа бид бас олуулаа баталсан юм. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бод. Элэгнэгт ах дүүс минь их дэлхийгээр нэг тарсан ч энэ газар шорон дээр бид олуулаа үлдсэн учраас эрх чөлөөт тусгаар тогтсон Монгол улс оршиж байна. Гадагшаа гарсан монгол залуус ганцаар тус зовж ханаад хүслэн болсон нутагтаа ирж хүн шиг амьдрахыг хүсэж байна. Олуулаа мөртлөө цөөхүүл юм шиг байж ханлаа. Одоо боллоо. Хуучин цагийг халж, хувьсгал хийснээр санаж, шударга нийгмийн төлөө бид олуулаа ялна. Өнөж болсон жилүүд эвийн хүч, ийн ухаанаар зангидагдлаа. Ургах наран мандаж, ардчилсан засаг олуулаа ялна. Намайг зүгээр л нэг үг хэлж байна гэж битгий бол. Хамаг Монголын сонголт нэгэн байхыг мэдэж байна. Хамгийн гол нь бид олуулаа. Хөвсгөл аймгийн цагдаагийн газраас Ардсан намын ухуулагчдыг баривчлан хорж тараахаар бэлдсэн материалыг нь хураан авсан балмад явдал гарсантай холбогдуулан Ардсан намын ерөнхий нарийн бичгийн дарга Эрдэнэт Монгол Улсын ерөнхий сайд Батулдад шаардлага хүргүүлсэн талаар өмнө нь мэдээлж байсан. Гэвч шаардлагын мөрөөр дөрвтэй арга хэмжээ аваагүйгээр ул барам орон нутгийн телевизүүд ч Ардсан намын нэр дэвшигчдэд үүд хаалгаа хаагаад байгаа тухай Улсын их хурлын гишүүн Гүн Далай Хөвсгөлөөс мэдээллээ. Би Улсын их хурлд 3 удаа нэр дэвшиж энэ сонгуульд оролцож байсан. Ийм шударга бус, ийм тэнцвэргүй, ийм хаалттай, ийм их одоо бузар мөнгө оролцсон сонгуулийг би одоо амьдралдаа анх удаа ингэж одоо үзэж байна. Тэгээд шударга сонгогчдын зүгээс ил энэ хамгааланд нэгэн одоо шаардлага, сонирдуулгыг одоо явуулсан байгаа юм аа. Энэ сонирдуулга дээр бол үннийг бичсэн байгааг ард иргэдэд хүргэхээс Монгол ардын нам мөн түүний одоо нэр дэвшигчид маш их айж байгаа юм. Ингээд энэний эсрэг нэгэн одоо няцаалт гэдгийг бол гаргасан байна лээ. Тэгээд энэ няцаалт дээрээ харин хоёр зүйлийг хүлээн зөвшөөрсөн байна лээ. Тэр шударга сонгогчдын тавьсан зүйл үнэн болохыг энд бол баталсан байна лээ. Нэгдүгээрт 5 толгоон орд газрын ухаа худгийн хэсгийг MCS инх амгалан эзэмшдэг гэдгээ хүлээн зөвшөөрсөн байна лээ. Хоёрдугаарт 5 толгоон орд газрын ухаа худгийн 20%-ийг 700 сая доллараар хятадуудад зарсан гэдгээ хүлээн зөвшөөрсөн байна лээ. Энэ няцаалт дээр дэлгэрэнгүй бичсэн байна лээ. Тийм учраас би ард иргэдтэй хандаж энэ сонгуульд оролцож байгаа олигарх нөхөрт битгий саналаа өгөөрөө. 5 толгоон орд газар бол улсын төсвийн хөрөнгөөр хайгуул хийж нөөцийн тогтоосон ард түмэн бидний өмч стратегийн орд газар мөн. Тийм учраас ухаа худгийн ордыг эзэмшиж тэндээс босгосон хятадуудад зарж их хэмжээний мөнгө олсныгоо Монголын ард иргэд тэр тусмаа хөвсгөлчүүдийн саналыг худалдаж авах гэж ингэж цацаж байгаа. Энэ бол шударга ёсонд нийцэхгүй шүү. Тийм учраас ард иргэд та нар сүүлийн үед Хөвсгөл аймагт их хэмжээний мөнгө тарна. Энэ мөнгийг та бүхэн аваараа аваад харин саналаа ардчлалынхандаа өгөөрөө. Ардчил энэ сонгуульд ялан шүү. Ардчилсан нам ялан шүү. Бид хүн шиг амьдарч улс шиг хөгжий гэж байгаа шүү. Та бүхэндээ итгэж байгаа шүү. Баярлалаа. Өнгөрүүлсэн түүх өнөөдрийн боломж маргаашийн ирээдүй биднийх. Эрх чөлөөт эрүүл нийгэмд эрхтгч сайхан амьдрна гэдэг танд дэргэлзэдгүй. Баян орны иргэд баян амьдрах учиртай. Олуулан ялан шүү. Ардчилсан нам. Авилгатай тэмцэх нь мөнгөтэй хүний уурыг барж, эрх мэдэлтэй нэгэнтээ муудалцаж, нэр сүртэй нөхрийг шүүх хуулийн өмнө авчирдаг хэцүү ажил. Тэд их мөнгө, эрх мэдэл, нэр сүрээрээ айлгаж сүрдүүлнэ, худалдаж авах гэж оролдоно, гүтгэж доромжлно, шүүх хуулийн өмнөөс сал авч гаргана. Ийм байдалтай эвлэрэх эрх бидэнд байхгүй. Үүнийг өөрчлөх эрх зөвхөн иргэд сонгогчид та бүхэнд л байгаа. Хэрв та авилгачтай хариуцлага тооцож чадах төлөвшсөн улс төрийн хүчин ардчилсан намыг дэмжвэл шударга ёсыг хуулийн шинэчлэлээр тогтоохын төлөө бид ажиллах болно. Олуулаа ялна шүү. Цэцгийн шинээр тэтгэсэн Цэнглийн хаврайлчилхаа Морин гот угандууч мөнгөн сардган мишэдэ Мөнгөн сардган мишэдэ. Сэтгэл доторыг ариусаа Халуун элэгэн нутаг минь Халуун элэгэн нутаг.